자, 사숙진우 Сонсож байна. эрхэм гишүүд болон ажлын хэсэгт энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ манай улс гадны улс орноос авсан зээл тусламжууд, яг энэ цар тахлын улмаас авсан зээл тусламжийг судлаад үзэх юм бол одоо 9 төрлийн зээл тусламж авсан гэж ингэж гарч ирсэн. Одоо Америкийн нэгдсэн улс, Дэлхийн банк, Азийн өвлийн банк, олон улсын валютын санхүү мэтчилэн. Тэгээд энэ 9 тусламжийн 2 нь бол буцалтгүй тусламж Япон улсаас авсан байдгийн байна. За, харин одоо энэ удаа бол одоо хөнгөлөлттэй зээл орж ирж байна л да. Маш сайн нөхцөлтэй хөнгөлөлттэй зээл 0% одоо тийм 1% хувийн хувьтай 15 жилийн хугацаатай гэдэг бол дахиж болтгүй юм зээл гэдэг бас гişүүд хийлж байна. За, тэгээд энэний зарцуулалтыг бол одоо бас тодорхой зааж өгсөн байна л да. Энд бол эдийн засгийн одоо үйл ажиллагааг идэвхжүүлэхэд, эдийн засгийн хүндрэлээс гарахад болон одоо нийгмийн эрүүл мэндийг чиглэл гэх мэтчлэн ингээд заасан байна. Тэгэхээр энэ миний гол одоо хэлэхэд байгаа санал юу гэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэгчдийн үйл ажиллагааг дэмжих хэд л одоо хамгийн их энэ одоо мөнгийг зарцуулмаар байна. Энэ нийгмийн эрүүл мэндийг хамгаалах гэдэгтэйгээ ууж болохоор санагдаад байгаа. Жишээлбэл энэ аж ахуйн нэгжүүдийг ковидын үед хэрхэн үйл ажиллагаагаа явуулах юм. За, мэдээж нэг талаас бол халдвар хамгааллын чиглэлээр, а нөгөө талаас бас яаж цахим үйлчилгээрөө шилжиж болох вэ гэдээ боломжийн зарим нэг үйл ажиллагааг цахим болгоход дэмжлэг үзүүлэх. За, дээрэс нь энэ хүргэлтийн үйлчилгээ, шуудангийн үйлчилгээг бид нар бас сайжруулахад зориулсан бол маш олон одоо аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа нь одоо борлуулалт нэмэгдэж мэдвэчнээ гэж бодож байгаамаа. Тэгэхээр ийм одоо саналыг хэлмээр байна. За, баярлалаа. За, Хүрл Баатар цаадаа суулт дөрүүлнэ. За, өмдөрм гишүүн бол санал хэлсэн зөв зөвтэй саналууд байна. Ер нь засгийн газрын зүгээс одоо яг иймэрхүү төр дөрн, иймэрхүү энэ чиглэлээр бол үйл ажиллагаа чиглэж байгаа. Яг одоогийн хувьд бол яг өнөөдрийн байдлаар засгийн газрын коронавирусын тархалтыг одоо хумих, дотоод доо алдахгүй байх энэ арга хэмжээнд төр гол анхаарлаа бол тавиад явж байгаа гэдэг. За, энэ Японы засгийн газраас авч байгаа энэ зээлийг бол бид нар 2020 оны 5 сараас буюу одоогоос нь 6 сарын өмнөөс эхэлж хөөцөлдөж одоо ингээд гар эс зурх одоо их хурлаар батлагдах шатанд орж ирээд явж байгаа үед бол тэрүүн тухайн гишүүн бол асууж ийн лээ. Юу гэсэн гэхээр 5-6 сарчин корона байгаагүй шүү дээ. Корона гараад одоо нэг 20 хонжээ гэсэн агуулгатай зүйл хэлж. Гэхдээ дэлхийн нийтээрээ коронавирустай бол амьдраад 11 сар өнгөрчихө шүү. Монголчууд бас энэ дээрээс урд хөрчид эхэлж гарсан. Дараа нь Оросд нилээд хүчтэй эрчимтэй тархаж, одоо ч эрчимтэй тархаж байгаа. Энэ үед Монголын ард түмний амьнасыг, эрүүл мэндийг хамгаалахын талаар одоо Монголын ард түмэн ер нь бүхэлдээ нийтээрээ бүгдээрээ энэ дээр хамтарч тэмцсэн. Энэ ч үрдүндээ хүрсэн. Тэгээд тэр үед бол бас энэ арга хэмжээнүүдийг нийгмийн даатгалын шимтгэлийг тэмдэглэх, иргэдийн дөхөн амын орлогын албан татврыг тэглэх, 1.5 тэрбум төгрөгөөс доош орлоготой аж ахуйн нэгжүүдийн орлогын албан татврыг тэглэх, хүүхдийн мөнгийг нэмэгдүүлэх, нийгмийн одоо халамжийн тэтгэмжийг 100 сая төгрөгөөр нэмэгдүүлэх зэрэг олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж үзсэн. Түүнээс биш, зөвхөн 20 хоногоор бол бид нар амьдраагүй, энэ коронавируст бас нийцэж амьдарч байгаа шүү гэдгийг би бол онцолж хэлмээр байна. Бас улс төрийг бол ойлгож байна. Гэхдээ бас хэдүүлээ энэ улс төрийг хэмжээ хамжаарахдаа сэтгэлийн хөдөлгөөнөөр биш, бодитоо тооцоогоо харж ийж, бас бодитоо үрдөнгөө харж ийж хийх нь зөв болов уу гэдгийг би өндөрн гишүүнд биш, тухайн гишүүнд зориулж хариулж байна. За, одоо эрхэм шүүн Цэдэн Домбын Цэрэн Банцаг.